Слайм байгаад ах юм. Аа, зүгээр зүгээр. Энийний санаас болно. За, өнөөдөр хичээлээр лав. 2 дээр нэмэх 3-ыг үзгэлнэ. Хэд вэ? 2 дээр нэмэх 3 ам 29. Аа, буруу чи юу? Яах гээд байна? 5. За, Тэгвэл 5. бодож гин. За, шохоогоороо бичлээ. 2 дээр нэмэх нь 5. 2 дээр нэмэх нь 3 тэнцүү 5. За. За. Дэвтрээ дэвтрээ шалгуулчих юм уу? За. Мм. За, тэгэхээр одоо за 99-ийг үржих 2 бодоод ир. За, бод гарагийн зааж өгөө. 90-ийг үржих 2 гэхэр чинь 180 болчин тий? Тий? Явах гэж идэг байна. Явах гэж идэг байна. Явах гэж идэг байна. Вэч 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 вэч. Вэч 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 вэч. Вэч вэч вэч. Аа, вэч. За, 90-ийг үржих нь 2 гэхэр чинь 180 болчин штэ. А тэгээд 180 дээр 9-ийг үржих 2. Тэнцүү. Аа! Зөв нэн. Яаж наа чи юм уу? Зогсооч. Аа.